За сайн байцгаана үзэгчдээ манай нэвтрүүлгийг хэлж байна. За бид өнөөдөр нэгэн эрхэм зочинтой ярилцах гэж байгаа. Монгол улсын нийслэл Улаанбаатар хот бол Монголын нийт хүн амын одоо бараг 40 орчим мянга да ийм оршин суудаг том хот болсон. Сүүлийн жилүүд хотын төвлөрөл ихсэж байгаа. Энийг ятгаа сайн болон муу талтай олон зүйл өрнөж байгаа билээ. Бид ингээд энэ удаад нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд даргатай ярилцах гэж байна. За танд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Өдрийн мэнд. За тэгэхээр би сая нэг тоо хэлчлээ зөв өөрөө юу. Ерөнхийдөө Монгол улсын хүн амын бодоо бараг хэдэн хувь хэдэн одоо яг 18 оны энэ 6 сарын байдлаар хэдэн хүн байгаа бол? Одоо сая 378 мянган хүн байгаа. За нийт хүн амын 47.6% байгаа. Маш өндөр байна тий. Ер нь бол 50% гэж хэлж байна. Тийм байна. Гэхдээ яг одоо өвөл жилийн өвлийн өвлөлд бол нийт хүн одоо нэг оршин сууж байгаа хүн ам бол сая 500 мянгад гардаг. Тэр нөгөө оюутны орон нутгаас ирж өвлждэг хүмүүс байна. Хүүхэд хараад өвлждэг өгсчүүл байна. Ингээ харах юм бол нэлээ нэмэгдэх юм байна. Тэгэхээр энэ тоог яагаад асуух гэхээр үнэхээр энэ бол дэлхий дээр байдаггүй юм сонирхолтой үзэгдэл байгаа юм л та. Тэгэхээр та бол олон жил улс төрд явсан, улсын их хурлын гишүүнээр ажиллаж байсан, цайдаар ажиллаж байсан хүний хувьд бас төрийн бодлого тодорхойлж явсан. Энэ төвлөрлийн сайн бөгөөд сар талыг хэлгэвэл та юу хэлэх вэ? Тэгэхээр сайн талаас нь эхлэе. Сайн талаасаа бол манай Улаанбаатар хотод хэдийгээр олон сөрөг үр дагавартай ч гэсэн энд бол хүний нөөц, ажил хүчний нөөц, оюуны нөөц төвлөрч байгаа. Тэгээ энэ талаасаа бол сайн талтай. Энийг харин зүй зохистой яаж ашиглах хэрэгтэй юм бэ? Зохистой хэмжээний сектор чинь юу юу? Сөрөг тал нь гэвэл мэдээж өнөөдрийн бидний өдөр болгон үлгэлээ ярьдаг дагаарын бохирдол, хөрсний бохирдол, замын төвөгжрөл гэдэг энэ олон асуудал бол энэ хэд төвлөрлөөс үүдэлтэй. Ерөөс энэ хоёрын сөрөг сайн талын хоёр туйл нь энэ л. Тэгэхээр за одоо мэдээ сөрөг тал бол асуудал дагуулж байгаа. Энийг шийдэхин тулд бол үеийн одоо нийслэлийн иргэдийн хурал засаг даргын хамгаалалт газар ажиллаж исэн. Гэхдээ асуудлууд их байдаг. Би одоо зөвхөн эхлээ танаас нэг зүйлийг хичээнгүүлэн асууя гэж бодсон. Энэ бол бүгд хууль дүрмийн зүгөө явах ёстой, тийм ээ. Хууль бүхэн болгон тэгшин үйлчлэх ёстой. Энэ тэнцвэрний хэсэг алдагдсан ийм үе байсан гэвэл та санаа нийлэх үү? Яг тэнцвэр алдагдсан, одоо тэнцвэр алдагдсан хэвээрээ байгаа гэж бас хэлж болно. Ер нь яг мэдээж бид нар бол арчилсан нийгэм рүү шилжсэн. Эдийн засгийн чөлөөт зах зээлийн тогтолцоо руу шилжсэн. Энд тогтолцооны үед бол хүн болгол өөрийнхөө хувьд амьдрах орон зай нь юу юм бэ? Хаана амьдрал над одоо илүү боломж нөхцөл болцоо үүсэх вэ гэдгийг л хайж ирсэн. Тэгээ энэ талаараа бол одоо иргэдийг буруутгах зүйл байхгүй. Нөгөө талд нь бид нар нөгөө энэ харилцаанд орж үзээгүй, энэ нийгэмд амьдарч үзээгүй байсан. Тэгээ төр засгийн нөгөө тогтолцоо, засаглалын тогтолцооны сөрөг тал байсан. Энэ бүхэн хоорондоо ингээд уйлдахгүй, авцалдахгүй одоо тал явж байна л да. Бид энэ 28 жилиг бол одоо би нэг үгээр одоо энгийн ардын үгээр тодорхойлж хэлэх юм бол ер нь нэг л тийм ивэ болохгүй л яваад байна гэж тодорхойлж болох юм. Тий, ивэ болохгүй. Тэгээд хүмүүс одоо хуулийг хэрэгжүүлэх ёстой. Засаг дарга бол засаглах тийм үү? Одоо засаглах хуулийг хэрэгжүүлэх шаардах. Хэрвээ зөрчиж байгаа бол болиулах хэрэгтэй. Та нийслэлийн засаг дарга болоод ингээд хууль зөрчсөн барилга, одоо хууль зөрчсөн үйлдэлүүд ийм асруулан асуудалтай тулгарсан байна. Энэ асуудлыг шийдэх танд бол хууль нь байгаа, хэрэгжүүлэг одоо байгууллагууд нь байгаа. Энэ дээр та ер нь ямар агцгалсан гэж бодож байна? Ер нь яах ёстой шүү дээ. Ер нь бол энэ засгийн газрын салаам учир болсон байгууллагууд шүү дээ. Засгийн газар байна. Тэгээд засаг дарга. Бүх шатны засаг дарга тэгээд төрийн захиргааны ажилтнууд юу хийдэг юм бэ? Тэр манай ихэнх төрийн захиргааны ажилтнууд засаг дарга нар бид нар бол одоо юу гэдэг иргэдэд үйлчлэх ёстой гэдэг ч юм уу нэг тиймэрхүү хариулт хэлдэг. Гэтэл үгүй. Ерөөсөө энэ засаглалын байгууллагууд зөвхөн хуулийн хэрэгжилтийг л хангадаг байгууллага. Ганцхан үгээр хэлэх юм бол хуулийн хэрэгжилтийг хангах байгууллага. Харамсалтай нь өнөөдрийн манай засаглалын чадах маань тэрийг бол хангаж чадахгүй. Ерөөсөө засаг дарга гэдэг бол одоо нийслэлийн хотын дарга гэдэг хүн бол маш олон хүний дургу хүргэдэг хүн л дээ. Яг бол би хуулийн хэрэгжлийг хангах хэрэгтэй шүү дээ. Хуулийн хэрэгжлийг хангахын тулд хууль зөрчиж байгаа альва үйлдэлийг талсан зогсоох хэрэгтэй. Гэтэл өнөөдөр маш олон хүн одоо хэд миний үүдэн дээр миний түүцийг одоо хотын төвд байрлуулсангүй. Явган хүний зам дээр байрлуулсангүй учраас чи миний түүцийг яг тэн дээр байрлуу би тэнд л очих худалдаа яана гэж хүмүүс чагссан байх шүү дээ. Гэх мэтлэнгээс ахуулаад маш олон зүйл дээр бол нэг иймэрхүү зүйлтэй тулгардаг. Зүгээр хуулийн засаглалын
энэ засаглах чадварыг яаж дээшлүүлэх ёстой юм бэ гэхээр бүгнийхээ хуулийн боловсрол байх ёстой болов гэж бодож. Тэгэхээр засаг бол хуулийг биелүүл хэрэгжүүлэх гэж гаргадаг. Хэрэгжүүлэлтийг хангахын тулд тодорхой засаглалын салаам учруулж ажилладаг. Эргэн хүн биелүүлэх хэрэгтэй. Одоо бол манай нэг зөрчилдөд байгаа юм бол би амьдрах гэж ядж яхад одоо заавч энийг мөрдөх боломжгүй тий. Гэтэл нэг одоо хүний эрх ашигын төлөө эсвэл ингээд байшингаа сунгаа барьсан нэг хүний эрх ашигын төлөө маш олон хүүхдүүд замын ослол өртөж ивэл яах вэ? Тэгээ би бол олонхын эрх ашиг л шийдвэр гарч байна. Маш олон зүйл дээр жишээлбэл зам чөлөөлөх, өргөтгөлийг нураах, хотыг ийм цэгцтэй байлгах асуудал дээр бол нэлээд олон хүний одоо дургуг хүрнэ гэх юм уу да. Хуулийн төслийг арилгуул харах хэмжээ авч байгаа. Энэ бол миний ажил. Та тоо хэлж болох одоо яг ингээд хууль зөрчсөн байшин барилга, гудамж, талбай, газрын маргаан ингээд явал ер нь хичнээн асуудал хөрмөлдөгсөн байна. За бид нар энэ иргэдийн оролцоотойгоор бас яг одоо ингээд засаглалын мөн чанар бол иргэдийн оролцоонд тулгардаг болчихж л. Ер нь бол хуучин бол ингээд за би шийдвэр гаргаад энийг хэрэгжүүлэх хэрэгтэй явдаг гэсэн бол одоо судалгаа хийгээд иргэдийн саналыг авчаад энэ зөв буруу юу гэдэг бас тийм юм. Иргэдийн оролцоотойгоор газар чөлөөлөх сайн явуулаад иргэд гар утсаараа ингээд за энд ингээд явган хүний зам хаагаа ирсэн байна. Энд гарц хаацсан байна гэдэг ингээд зураг аваад явуулдаг. Тэрийг нь үндэслээд гэхэд бид нар одоогийн байдлаар 400 орчим тийм орц гарц явган хүний замыг чөлөөсөн байна. Гэтэл өнөөдөр дахиад байж би дөнгөж сая одоо аюур сайхан гишүүнтэй тойрог дээр нь ажиллаад байлаа. Та нэг үзээтгэж гэсэн. Тэгээд ингээ очиод ажиллаад тавьж хаад бас л юмнууд гараад ирсэн. Ер нь одоо ингээ манай нэг байшин байрлаа хэтрүүлээд хашаа барих л нэг юм баахан хашаа барих өвчтэй болсон. Тэрнтэй холбоотой ч юм уу. Тэгээ энэ бүхэн ингээ жишээлбэл 400 гаруй орц гарсан шилжүүлмээс газрын зөвшөөрөл бол би бол хэдэн зугаар нь зуцалж байгаа. Харамсалтай нь манай газрын зөвшөөрөл ерөөсөө шүүхтэр очиж унцдаг. Одоо сүүлдээ нөгөө газар эзэмшигч нар амар болсон баг баг. Та зуцал би маргааш шүүхтэр гаргуулсан. Шүүхтэр гарцаа та заримжаа бас гарахгүй байх чаараа гээд. Гэтэл би хуулиараа бол 2 жил тутам ашиглаагүй байх юм бол хураах хэрэгтэй. Гэтэл бол ингээд нэлээд олон жилээр ингээд хундаа мохоод орхисон ч юм уу ингээд иргэдийн ашиг зөвчөө зөндөө олон газар асуудал. Энийг бол ингээд цуцалж байгаа ш. Энэ бол одоо хэдэн зуугаар тоологдох байх шаатай гэдэг ч юм уу. Ийм л ажлууд хийж байна. Их төвхтэй харагдаад бол наад шүүхийн асуудал байна тийм үү? Тий. Одоо ингээд за энэ одоо ардчныг нь байдаг үзэгдэл шүүхэл засаглал. Тэгээ одоо яг бодит засаглал шүүх засаглал хоёрын хооронд ийм зөрчил байгаа та юуних гэж харж байна. Ямар одоо асуудал байна цаана. Би сая өнөөдөр ингээд иргэдтэйгээ уулзаад явж байгаад л иргэд тэгж байгаа ингээд энийг ингээд төвчнгөө болгооч яваад энэ газар манай хүүхдийн талбайн талаас газар ингээд барих гэдэг. За би бол хотын дарга болсноос хойш нэг ч одоо хүүхдийн тоглоомын талбай, орон сууцны дунд, сургууль цэцэрлэг эмнэлгийн газраас бол 1 м газар сомслохгүй байгаа. Харин хууль бусаар болгосон ба төвчнгөө болгож байгаа гэдэг. За би очиод ингээд шүүхтэр очихоор бол би очдгүй. Манай одоо хуулийн мэрэгчлэтнүүд ч юм очдог. Нэг ганц одоо мэрэгчлэлтэй очдог. За тэгээ шүүхтэр бол ялагдаад байна. Та нар иргэдийн төлөөлөл болж очооч. Яг тэр асуудал чи орох гэж байгаа бол манай иргэд цуг очоод тайлбарлаж. Энд чи одоо миний хүүхдийн амьдрах хэрэгч өчөж байгаа маа шүүгч. Энэ одоо тэрхүү компани одоо ухцсан нэг одоо хундаа мохоод зардал гаргацсан тэр эрх швэдэг бол миний хүүхдийн миний амьдрах башны ирээдүйн одоо цуг оролцооч гэсэн ийм одоо гуйлт хийх өгч байгаа. Тэгэхээр ингээд идэх юм бол иргэд маань ингээ оролцсон бол араа бас шүүгчийн хувьд илүү уян хатах байна тохиолдолтой болно. За хоёрдугаарт одоо юу гэж хэлмээрийн засаглал хоорондын зөрчил гэж хэлгэж хараад хэцүү болох байхаа. Зүгээр ер нь бол бид нар бас ойлгомжтой хандахтай. Цаад мөн чанар нь юу ч хэлээд байгаа юм бэ гэдгийг энэ гүйцэтгэх засаглал, шүүх засаглал хоёр хоорондоо ойлголцдог байх хэрэгтэй юм. Хэрвээ шийдвэр гаргах гэж байгаа бол нөгөө шийдвэр гаргасан талтайгаа илүү сайн ярилцдаг байх ч юм уу. Ямар үндслээр шийдвэр гаргасан гэдгийг би бас хуулж хүнэлдэ. Тэгээд ингээд шүүхийн хуралдааны тогтоол гаргахын өмнө тэмдэглэл хэсэг байх хэрэгтэй. Манайх тэр тэмдэглэл хэсэг бол зүгээр ингээл нэг хуулийн заалт зурдж жагаад шүүхийн шийдвэр гаргацдаг байхгүй. Гэтэл манай багш нар заахтаа бол тэр тэмдэглэл хэсэг хамгийн урт байх хэрэгтэй. Яагаад гэвэл тэр тэмдэглэл хэсэгт л ерөөс яагаад энэ шүүхийг жишээлбэл амин сүнс талаасаа ёс зүйн талаас бусад олон талаасаа бүх юмаа тусгачаад тэгээд дараа нь тэгээд би ийм учраас ийм шийдвэр гаргаж байна гэдгийг тодорхойлох хэрэгтэй байтал. Манайх бол ерөөс нэг хуулийн тэдийн гэдэг нэг 3-4 заалт тавиал. Тийм учраас ингэ шийдсэг байгаа гэж орчиж. Энэ бол бас би бас манай багш нараас хэлж ирсэн, манай судлаач дэжсэн бас үнний талтай гэж бодож байна. Гэхдээ би тантай ягаад ингээ хууль яриад байна уу гэдгийг бас хүмүүс гайхаад байж магадгүй л те. Тэгэхээр засаг бол хүчтэй байх хэрэгтэй гэдэг ийм ойлголт байна. Төр төмөр нүрээ үзүүлдэг гэж ярьдаг шүү дээ. Гэтэл ингээл нэг шийдвэр гаргаад байдаг. Тэр нь хууль дээр унаал байдаг. Тэгэл хугацаа алдаал байдаг. Тэгээ хүмүүс цохирдог. Энэ шийдвэр хэрэгждэггүй юм чинь. Гэсэн нэг ийм ойлголт төрчих юм болов уу гэж иргэдэд байгаад байх шиг байдгийн. Тэгэхээр энийг яаж хүчтэй болох вэ? Одоо засаг дарга шийдвэр гарлаа шууд хэрэгждэг болох тийм боломж байх уу? Энэ ер нь яг би түрүүчийн хэлдэг нэр уучраа олохгүй, эвээ олохгүй гэдэгтэй адилхан ер нь ингээд засаг
төрийн гаргаж байгаа шийдвэрт эргэлзэх байдалтай болчихжээ. За энэ зүгээр одоо юу гэдэг ганцхан иргэдийн буруу биш. Энэ бүх шатны төрийн байгууллагад ажиллаж байгаа улсуудын хууль ёсны мэдлэг, тэдний үнэнч байдал, хуулийг хэрэгжилж байгаа байдал гэдэг олон ийм шийдвэрүүд магадгүй иргэдийг залхаацсан байна. Тэгэд ерөнхийдөө хүмүүс за хууль бус шийдвэр гаргадаг, эсвэл албан тушаалтнууд авилгал авдаг, эсвэл энэ хин нэгний одоо эрх ашигыг хамгаалж байгаа гэдэг ч юм уу. Тийм батнот одоо итгэл үнэмшил болчиход байна л да. Тэгэхээр энийг арилгахын тулд би бол одоо засаглалын тогтолцоонд л өөрчлөлт олох хэрэгтэй юм болов уу гэж бодож. Тогтолцоо өөрчлөлт оруулах нь үндсэн хуулиас эхлэх хэрэгтэй болох ба. Тэгээ одоо ингээд санал асуулга яваад оцгоор та засаглалын салаан мөчрөд итгэж гэнэ үү? Хууль тогтооход итгэж гэнэ үү? Шүүхэд итгэж гэнэ үү? Гүйцэтгэл эсгэж гэнэ үү гэдэг итгэж итгэхгүй байна л гэж. Тэгээ энэ иргэдийн итгэлийг буцааж олж авахын тулд засаглалуудаар өөрсдөө ажиллах хэрэгтэй. Тэгээд иргэдэд тэр итгэлийг буцааж сэргээцсэн хойно бол бидний гаргасан аливаа шийдвэр хүчин төгөлдөр үйлчлэх тийм бололцоотой болно. Энийг бий болгохын тулд би дахиад засаглалынхаа тогтолцоонд дахиж нэгэн апдейт хийж явах нь зөв. Тийм байна. За энэ асуудал их төвхтэй асуудал байна. Гэтэ энийг бол цааш өргөжлүүлж ер нь төр хүчтэй болно л гэсэн нэг юм ойлголт байгаа болов. Улаанбаатар хот бол та бүхэн түрүү ярилаа одоо хүн ам бараг 50% нь өвлөгчдөг тийм ээ. Тэгээд зайг жижиг шүү дээ энэ чинь. 1 м2 нутгаараа монголчин дэлхийд бараг нэгд ордог мөртөө Улаанбаатарт байгаа хэмжээгээр бол ер нь манай Улаанбаатар хот 480 гаруй хүн огдож байгаа. Тэгж байгаа үү? Тэгэхээр амар байгаа л. Одоо энэ чинь аимшигтай тоо. Тэгээд энийг одоо яаж гарцыг та яаж харж ийн хотыг тэлэх үү? Эсвэл одоо яах ёстой? Би одоо дөнгөж өнгөрсөн 7 хоногт биш ээ. Саяны нэгд өдөр хөгжлийн алтан гурвалжин гэдэг ийм зөвлөлт хөтөлсөн зохион байгуулсан. Тэгээ энэ Улаанбаатар хотын захирагчийн ажлыг аваад ингээд судлаад үзэхээр ер нь бол альва нэг асуудлыг тухайн засаг захирагчид дангаараа шийдэх болцоог болсон. Ялангуяа Улаанбаатар хотын асуудал. Улаанбаатар хот маань өөрөө ингээд үндсэн хууль, засаг захирагчдын шүүний удирдлагын тухай хуулиар ингээд хараад зүгээр бусад аймагуудтай адилхан засаг захирагчдын нэгж ерөөсөө онцлох зүйл байхгүй. Аймгийн дарагт олгодог эрх яг адилхан. Тэгтэл энд бол бүх проблем нь хоримтлагдсан байж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхэд Улаанбаатар хот дангаараа одоо тэмцэж болохгүй маа, үүдэнд хүрэхгүй маа гэдэг. Тэгэхээр яах ёстой юм бэ гэхээр Улаанбаатар хот засгийн газартайгаа тэгээд нөгөө талд нь нөгөө аймагуудтайгаа нийлж шийдэх ёстой юм байна. Тэгээд Улаанбаатар хот хаана оршиж байгаа юм бэ гэхээр Улаанбаатар хотын биений яриад байгаа хөгжлийн алтан гурвалжин гэдэг дээр оршиж байгаа. Тэгээд Монгол улс ерөөс 3 хоттой томхоо хот гэж нэрлэх юм бол Улаанбаатар хот, Дархан хот, Эрдэнэт хот. Энэ гурыг бол хуучин тогтолцоонууд бодлогоор байгуулсан юм хот. Энэ хотод бол өөр давуу тал байж байгаа. Дархан хот ямар давуу талтай одоо барилгын материалын үйлдвэр, боловсруулах үйлдвэр, Эрдэнэт ямар дуулуурхаа үйлдвэр гэдэг. Тэгэхээр ерөөсөө энэ 3 хотод нэгэнт энэ Улаанбаатар хотод ингээд цугларсан байгаа энэ нөөцийг ашиглаад мэдээж одоо ховдоос ирсэн улсын хүнийг усаас ирсэн хүнээс буцаад увс руу нүүлэх асуудал тун хүнд. Харин хөгжлийн хувьд хүн амьдрах болцоотой энэ 3 хот энэ гурвалжинд багтаагаад хөгжлийн загварыг гаргаж ирээ. Энэ гурвалжингаа цахилгаан төмөр зам, хурдны төмөр зам, хурдны автозамаар холбочих. Тэгээд эндээс байгаа ажиллах хүчин болон оюуны нөөцөд илүү шилжүүлээс сууршуулчих. Тэгээд энэ 3 хоттой нэмэх нь та 3 аймаг булган төвсөлэн гэсэн. Ингээд 3/3 гэсэн томьёолоор ингээд хөгжиж явж. Энэ өөрөө Монгол улсын зүтгүү байя гэсэн. Нэг юм бодлого юм байж байгаа. Хоёр дахь нь бол хот бол одоо жишээлбэл хотод одоо хүнд олгох газар байхгүй. Ерөнхийдөө одоо нэг газар цуцлаад өгөөл байгаа энийг юм бол хоорондоо л байж байгаа нэг юм. Дахиад хүн одоо хүүхдтэй хашааны газар авъя. Насан туршсан хүүхдтэй одоо гэр бүл хашааны газар авъя байхгүй. Тэгэхээр хот хэлхээс өөр байхгүй. Хот хэлэхдээ яах юм гэхээр хаяа хот, дагуул хотоор хэлэх хэрэгтэй. Улаанбаатар хотын ирээдүй бол ерөөсөө ингээд энэ шинэ сонгосны бодлоо Aero City, тэгээ 100 мод City, Майдер City, тэгээ налах. Энэ богдуулаад тойрсон энэ дэд үсгийг бий болгох. Тэгэл аяндаа гараа явчихна. Тэгэхээр одоо энд ингээд юу гэдэг ногоон нуурын хавьд 100 айл байгаа гэж бодож байгаа бараг байхгүй. Тэнд дэд үсгийг бий болгоод одоо налахаас 100 модод Aero City-гээс Майдраас хүн 20 минутын дотор зохиотын талбай дээр буудаг хурдан алтарны шугам тавьж хатал тэгэл асуудал шийдлээ гэсэн. Тийм байна. Би энэ хоёрыг бол ингээд төвлөрлийг задлах гарцаа гэж харж байна. За энэ Улаанбаатар хотын одоо баригдаж байгаа объектуудын төлөвлөлтийн асуудлыг бас ингээд хараад байхаар ер нь манай нөгөө ялангуяа эдийн засаг зах зээлийн хөгжлөнийг хурдцтай хүмүүсийн хэрэгцээ байгаад байдаг. Тэгээ бидний нөгөө төлөвлөлт энэ төр нь бас сайн гүйцэхгүй байна уу гэж хүмүүс шүмжлээд байт юм байли. Энэ дээр та санал бодлоо.
Тэгээ яг манай хот чинь Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөө хот төлөвлөгөөний газар маш том газар гэж байна. Тэнд бол манай хот төлөвлөлтийн инженерүүд ажилладаг. Гэхдээ мэдээж яг дэлхийн одоо том хотуудын төлөвлөлтөд харьцуулах юм бол бид нар одоо гүцэхгүй байх. Гэхдээ манай инженерүүд бол бас гадаад төгссөн маш олон залуучууд ажиллаж байгаа. Ер нь бол одоо сайн чадлаараа төлөвлөж байгаа. Харамсалтай нь манай нөгөө хотын маань төлөвлөлт нь бол хотынхон анхны өвсөл хөгжлөөсөө бол нэг юу гэдэг зөрүүтэй гэх юм да. Жишээлбэл одоо энэ чинь ингээд 500 мянган хүн сууршихаар төлөвлөсөн хот байж байгаа шүү дээ. Тэгээд замыг нь одоо юу гэдэг ингээл ерөөсөө бидний ойлголт бол 2 машин зэрж явах хэрэгтэй. Тэгээд зам хангалттай гэж төлөвлөсөн. Ийм хотыг одоо сая 500 мянган хүн багтааж дахид төлөвлөх 6 гинэт явуулж төлөвлөе боломж. Тийм. Тэгээд нэгдүгээр тэр. За хоёрдугаарт бас иргэд аж ахуйн нэгжүүд бол одоо юу гэдэг за 2 давхар байшин барья гэж явж яснаа. Тэр 5 болгодог ч юм уу. За ингээд нэг тийм асуудал бас байдаг. Энэ өөрөө ерөнхий төлөвлөгөө өөрчлөх бас гол шалтгаан болдог. Тэгэхээр яг төлөвлөлтийн хувьд бол бид нар одоо захирууга төлөвлөхөөс л гарах байхгүй. Захирууга төлөвлөхөөс гарах. Хоёрдугаарт бол энэ гэр хорооллын хувьд бол яг төвийн бүстэй бол гэр хороолоо дахиж одоо өөр тийш нь нүүлгээд тэндээ дахид төлөвлөлт хийхээс байгаа байхгүй. Эсвэл бүр цоошин хот болон дагуул хот дүүргийн шинээр байгуулах гэсэн ийм 3 янзын төлөвлөлтөөс явахаас өөр байхгүй. Одоо бол энэ юу бол хангалттай. Одоо өнөөдрийн марган бол ерөөсөө дүүргээ чигжсэн. Одоо хотын төвд бол хангалттай хэмжээний барилгачл бий болцоод энэс цаашаа явах баг болцоо боломж байхгүй. Тэгэхээр л одоо нөгөө дид үтсгээ хөгжүүлээд хотоо төлөй ихээр л тавьж байгаа зам маань их нарийнхан харагдаад хоёр талд нь дахиад объектууд бариад ихсэн дэр зүрэг харагдаад байгаа. Энэ одоо бас буруу шүү дээ. Нөгөө тэрсэн хот чи дахиад бөглөрлөв шүү. Газар олголтын асуудал байгаа. Тэгээ манай хуучин бол ингээ хотод бол ийм газрын алба гэж байсан. Тэгээд ерөнхий төлөвлөгөөний газар гэдэг энэ хоёр ингээ цуг байсан байхгүй. Цуг байхдаа бол нэлээсээ уйлддаг байсан. Ягаад бол за энд чи ингээд зам барих юм аа. Энд чи ингээд сургууль барих юм аа. Энд чи ингээд орон сууц тийм байна гэдэг. Гэтэл одоо бол тустай болцсоос газар олголтод тустай яваад байдаг. Тий. Тэр бид бүхэн төлөвлөгөө харахгүй. Тэгээд яг ингээд дараа нь төлөлтийгээд ингээд өө чи ингээд олгогдсон шүү дээ. Ингээ олгогдсон шүү дээ гэсэн ийм нэг зөвчлөл гараад байна. Энийг бол бид нар бас ажлын үеийн холбоог сайжруулсанмаар бол янзлах боломжтой. За баярлалаа. Одоо Улаанбаатар хотын одоо хүмүүсээ очдог бурхан шашинтай орны хувьд одоо гандангийн хүргээл бас хүмүүс энэ дээрийг асууд юм байл л дээ. Энэ орчныг нэг зүгээр гайгүй болгочих боломж байхгүй юу гэж. Үнэхээр тэнд чинь бас хүн очиход нэг тийм ариун бурхны одоо мөргөл үлддэг хүмүүс очиж байгаа газар бол бас нэг л орчны хувьд бол үнэхээр одоо байж бараг 19 дугаар зам шиг байгаа шүү дээ. Би танд бас нэг баахал зовлол ярих алчна. Тэр гандан бол үе үеийн хотын дарга нар бол зэгцэлжээ гэдэг. Харахад бол маш жижигхэн тал байгаа. Болчмоор юм шиг санагдаж байна. Гэтэл энд бол юу байдг вэ гэхээр ганданд одоо яг гандаг өөрхөн гэрт юм өөрхөн хашаанд амьдарч байгаа юм баг байхгүй. Тэр бол аль мэдлийн дээр бол ингээд газар хөдөлгдсөн байна. Ерөнхийдөө. Тэгээд одоо тэнд байгаа айлууд зөвхөн хүний хашаа хардаг хүмүүс. Тэгээд тэр улсуудын сэтгүүд юу вэ гэхээр гандан бол хязгаар нэмэх үнд орно. Тэгэхээр заряа л гэдэг. Тэгэхээр зарна л гэсэн байдал. Одоо ингээд бид нар ингээд төлөвлөлт хийгээд ингээд за шугам тавья гээд ингээд явдаг. Чөлөөлт хийн. Маш тэнгэрт хандсан үн хэлчихэл зочд. Өдрөө хушлаад авцсан. Маш тэнгэрт хандсан. Тэгээ одоо манай ингээд бүр хотын ерөнхий төлөвлөгөөнийхөө орж ирээд одоо ийм их мөнгөөр одоо тэрлүү ингэж дид үтс тавих юм уу? Маш их мөнгө гарч байгаа. Тоог нь хэлхий арга. Эсвэл одоо яамаар юм чинь. Тэр айлуудын хашаар одоо ийм үнэтэй дид үтс оруулах нэг бол хотын төсвүүд дийлэхгүй. Тэгэхээр бид нар шинэ хот төлөвлөсөн дээр гэдэг. Тэгээд яг очиод хүмүүстэй уулзахаар бол ингээд Батболдын гэсэн нэртэй ирнэ уушаа худалдагдсан юм хашаанууд байгаа. Тэгэхээр энийг бол шийтгэхэд тун хүнд болцсон байгаа. Манай Улаанбаатарын хамгийн үнэтэй хашаа байшин энэ байгаа. Ерөөсөө тэгээд төлөвлөлт хийгээд орё гэхлээр маш хүн хэлчихэд суугаад байдаг тийм л юм байна. Зөвхөн яг ерөнхий төлөвлөлтөөрөө бол тэр шашны соёлын төв болно гэсэн утгаараа байшингийн өндөр мөндрийг бол заагаад өгсөн нэг тийм байдаг. Оршин суугчид нь бол тэрийг яаж өөрчлөх үү гэхээр өөрсдөө хөрөнгө байхгүй. Бусны хөрөнгө оруулалт ажлыг гэхлээр маш хүн хэлчээс байгаа ийм зөвлөлтөө багт. Бас төгтөл асуудал юм байна тийм байна. Зөвхөн өөр газар бол айгу хурдан шийдэж болж байгаа. За ингээд сайхан 100-ны дэлгэр цаг болж та бүхэн ярилцах үед одоо хот жинхэнэ утгаараа сайхан ногоорч юм. Тэгээ ногоон байгууламж одоо энэ зуншлага ер нь ямар болно гэж та харж одоо цуслангийн асуудал байна. Газар өмчлөлт хувьчлалын асуудал байна тийм ээ. Өмчлөлтөө цуслангийн одоо талбай руу газар өмчлөе гэсэн юм бодлого явж байгаа. Ер нь зуны тухай та юу хэлэх вэ? Ойр юу хийх вэ? Яг манайх чинь Улаанбаатар хот бол сэрүүн бүсийн хот л таа. Ер нь бол 5 сар л
ургамлын ургалт гэхэд ингээд 5 сар л байхгүй. Тэг би бол ингээд нэлээд уур амьсгал зөөлөн уур амьсгалтай хотод очихоор бол атархдаг. Ийм хот бол мод ургуулж болж байна. Зүлэг тарьж болох юм да гэд. Тэгэхэд одоо хамгийн ойрхны жишээлбэл манай Хөх хот бол гэтэл манайхаас бараг 2 сарын түрүүнд мод цэцгэлж байгаа шээ. Энүүхөө хаашаа гараад Улаанбаатар руу ороход манай Улаанбаатар хотоос мөн 1.5 сарын өмнө модон цэцгэлж навчилж байгаа шээ. Тэгээ ингээд бодохоор бол нэлээд тийм хүйтэн сэрүүн хөлөрлөө. Тэгэхээр бид нар энэ богинохон хугацааг үр дүнтэй ашиглах хэрэгтэй. Тэгээ тэр утгаараа бид нар ингээд хөрөнгө оруулалтын чуулганы хагаад Улаанбаатар хамгийн түрүү идэг 2 сар гээд хөрөнгө оруулалтын чуулганы хагаад бүх юмаа дэлгэж тавиа. За одоо ингээд хөрөнгө оруулаач ийм хийшүүгээд тавьж байгаа шээ. Тэгээд бид нар энэ богинохон зунтай хот ч гэсэн бид нар энэ богино байх хугацаанд иргэдийн сэтгэлийг сэргээсэн цэцэг төрөлнтэй болох юмсан. Тэр богинохон хугацаанд дугуугаар зорчдог болох юмсан. Ягуун таваар алах боломжтой болох юмсан гэсэн үүднээсээ нэлээд олон ажил хийсэн ажил хийж байгаа. Энэ хотыг богино хугацаанд модтой болоход бол мод плантацаас болон ойн сэргэжүүлэлтээр одоо мод шилжүүлэн суулгахаас өөр аргагүй юм аа. Өнөөдөр яг энэний тухай нэлээд шүүмжил гадуур яваад байгаа. Ойн сэргэжүүлэлтээр ойн мэрэгжлийн байгууллага нь өөрөө авчир суулгаад 3 жилийн хугацаанд ургалтыг авсаад энэ өөрөө Улаанбаатарт богино хугацаанд ногоон болох бас болцоод байна. Хоёрдугаар бид нар бол зуны хугацаанд зөв нэг 3 сар угаад үхдэг цэцэг биш. Ер нь энэ жилээс бол бид нар 10,000 гаруй цэцгэлдэг бут авчирч байгаа. Голтбор, хүрээнүүд, нохоо шуу гэдэг чинь цэцгэлдэг бут авчирч. Тэр нь өөрөө илүү гоё үнээр ялгаруулдаг. Зуныг ингээд бас гоё болгодог. Тэгээ энэ зун энэ намар хойтон хавархад бол энэ бутуудаар бас Улаанбаатарт маш чимэгтэй болгож үзэж байна. Тэгээд бид нар энэ жил ихэд чинь 12 байршил юм жижиг бицэг цэцэг төрөлн байгуулад явган хүрээлэн гэдэгтэй яваатай адилхан юм. Ер нь байгаа бүх л бололцоотой газруудаа бол хүрээлэн мод тариа цэцэг төрөлн болгоод байя гэсэн ийм бодол агуулж байгаа. Тэгээ энэ бол мэдээж энэ зунахан богинохон хугацаанд бол хотоо өнгө үзмжтэй байлгах чиглэл сайрах хэмжээ. Тэгээ энэ хураашилт зуны манай Улаанбаатар хотыг бас гадны яриад зөвхөн өвөл агарын бохирдол зун бол шороо тоосны бохирдол маш ихтэй байна гэсэн учраас бид нар хүн явах боломжтой газрыг нь ерөөсөө ягууны зам болгоё. Автомашины зам болгож цемэнтлээ гэдэг юм битүүлээ. Ногоо урах боломжтой газар ногоогоо ургуулъя гэсэн юм. Хоосон шороо үлдээх байх. Хоосон шороо үлдээх бол ерөөсөө бусад хотууд очихоор ер нь бол хоосон шороо үлдээд. Нэг бол зүлэг, нэг бол цемэнтлээ байх хэрэгтэй. Энийг их олон жил ярьсан юм а. Би бас өмнөх хотын даргууд байнгын насгал тавьдаг байсан. Одоо энэ хэрэгжих юм байна. Энэ их чухал л та. Жохон салхи харахаар л нөгөө шорооч мосоод ирж байгаа шүү. Тоостой болчтой. За энэ чухал асуудал юм а. Тэгээд би одоо та хэлээ одоо олон асуудал байдгаа шийдвэрлэхэд бас төвхтэй хууль зүйн хувьд ч гэсэн ойлголцтой хувьд ч гэсэн. Тэгэхээр нийслэлийн засаг дарга бол одоо нийслэл Монгол Ардын намын Улаанбаатар хотын дарга байж илүү одоо хүчтэй байдаг гэсэн нэг юм ойлголт байдаг. Монгол Ардын намын даргын сонгуул энэ удахгүй болох уу тий? Болно. Тэр талаар та өрсөлдөхгүй намын дарга. Тэгэхээр ер нь бол яг Монгол Ардын намын удирдах цэглэлээс барьж байгаа чиглэл бол гүйцэтгэлийн тэргүүн хийж байгаа засаг дарга нар бол аймаг нийслэлийн намын хорог толгойлон зүйтэй гэсэн чиглэл барьж байгаа. Би удирдах цэглэлээс тийм чиглэл бас нийслэлээр барьна гэж бодож байна. Тэгээ энэ угаасаа дэлхийн эзэн жишгэл дээ. Та бас намын онцлог ирэх барьж байгаа мэднэ ирэх барьж байгаа бол засаглаа толгойлдог. Ерхий сайд намын дарга байд. Ингэснээр нэг боловсон хүчний бодлого, төсөв санхүүгийн бодлого хамгийн гол нь намын барьж байгаа бодлогыг хэрэгжүүлэх төсөв санхүү боловсон хүчин хүний нөөцийн бодлогоо барай явдаг учраас энэ өөр хамгийн зохимжтой байдаг гэж үзэж байгаа. Энэ бодлого бол ингээд нэвтрэгжээ явж байгаа. Тийм учраас би нийслэлийн Монгол Ардын намын хорооны байх хурлаар бол намын даргат тул нарыг дэвшүүлнэ гэж бодож байгаа. Тэгээ энэ нь бол Монгол улсын хэмжээнд хэрэгжиж байгаа засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилт мөн миний хувьд Улаанбаатар хотод дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг хангахад бол маш чухал хүчин зүйл болох юм гэж үзэж байгаа. Таач олон сонгуул үзсэн дээ. Хуралж олон сонгогдсон. Нэг хэсэг хууль зүйн сайдаар ажиллаж байсан. Тэгээд энэ сонгуулийн тухай бас хүмүүс шүүмжлэлтэй ханддаг одоо намын сонгуулаараа өөр үйл байтэ тий. Яа гэх юм бол ер нь яг улс төрийн сонгуул гэдэг бол одоо жоох мөнгөний хүчин зүйл орчод байдаг болсон. Энийг одоо нэг өгөөл хэлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ орон дээр явдаг сонгуул сонгогчдыг хуурамч амлалтаар татах, эд мөнгөөр татах иймэрхүү явдлууд гараад байна. Гэхдээ бид нар л ингээд би одоо бүхэл сонгуулийн хуулийн ажлыг орж ажиллаж байсан. Яаж энэ саяны тэр босрон хүчин зүйлүүдийг багасгах вэ гэдэгт нэлээд анхаарлаа хандуулж ажилладаг. Манай намын даргын сонгуул бол ерөөсөө намын хорооноос сонгогдох учраас харьцангуй цөөн өрөөнд явагддаг. Хамгийн гол нь энэ намын шинжилгээ асуудал. Намыг цааш нь яаж явуучих вэ гэдэг. Би намын шинжил дээр ганцхан зүйл бодож байгаа. Альва нам гэдэг бол хин нэг улс төрчин ч юм уу одоо өөрийг нь
хамгаалах юм өөрийг нь ямар нэгэн албан тушаалд хүргэдэг шат дамжлага бол тийм зүйл биш. Нэг талаас компани ерөөсөө биш. Тэгэхээр намыг өмчлөх, өөрийнхөө компани ажиллагчдыг намын гишүүдийг бодох юм уу ийм байдал бол бас гараад байгаа маа. Тэгээ миний хамгийн санаа зовж байгаа зүйл нам гэдэг зүйл үзэл бодлороо нэгдсэн хүмүүсийн нэгдэл. Дөрөөс нэг гисэн хөвдөлж явах газар биш. Биш. Ерөөсөө тийм биш. Тэгэхээр тэр үзэл бодолтой үнэнч баян, ядуу, эрэгтэй, эмэгтэй одоо бүх хүн тэнд байж байгаад тэгээд үзэл бодлынхаа төлөө өөрийнхөө амьдралын тодорхой хэсгийг зориулдаг. Тэгээд тэр үзэл бодол нь хэрвээ ялах юм бол төрийн бодлого болж явдаг. Жишээлбэл нийгмийн хамгааллын бодлого төвлөхөө гэж юусаа гэх юм бол социал цэнгээс баримжаатай намайг хэлсэж юм уу. Энэ байдаг болохоос хэн нэгэн хүний явцсан эрх ашиг хангадаг байгууллага байж болохгүй. Тэгэхээр явцсан эрх ашигаас намайг элсдэг юм биш. Тийм л дээ. Харин явцсан өөрийнхөө төлөө гэж бодож компани байгуулаа бизнес хийх байхгүй. Одоо таавал баг 2 дахь жил рүү орчлоо шүү дээ тийм 2 жил баг дуусах гэж болж байна. Тий, тэгээд дахиад урд 2 жил байгаа. Тэгэхээр та 4 жилд хийгээд төлөвсөн ажлаа ингээд бас цагийн жил байгаа баг. 50% орох гэж шүү дээ. Та орж байна. Тэгэхээр ер нь таны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр нь ямар хувьтай гэж байна вэ гэж асуулт аяа гэж хариулах. Ер нь цаг хугацаа маш хурдан юм аа. Болдог бол хоногийн 24 цаг жоох уртсан юмсан гэж бодож байгаа. Гэхдээ энэ юу гэдэг би албан тушаалдаа зууралдаад үлдэх гээд байгаа даа ш. Хий гэсэн зорилтууд их байдаг. Гэтэл цаг хугацаа маш хурдан өнгөрч чагаад бол маш их тийм юу яарч байгаа. Би ч өөрөө бас жоохон яаруу хүн. Зүгээр сая бид нар бол ингээд эрдэнэ төвчтөн хурлын засгийн газрын мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлээд явж байгаа. Миний их мөрийн хөтөлбөрийн нэг 46-7% нь бол хэрэгжиж байна гэсэн. Хэрэгжиж байгаа бол хэрэгж шатандаа явж байна гэсэн бодолтой байж байгаа. Тэгэхээр мэдээж одоо өдөртмөн ажил бол явдгаараа явна. Гэхдээ би хотын даргын хүний хувьд юу үлдээх ёстой юм бэ? Энэ хүн засаглаж явах хугацаанд бодлогоороо юуг өөрчилж чадсан юм бэ? Юуг өөрчилж чадсан юм бэ гэдэг. Тэгэхээр миний хамгийн ихэнд тавьж байгаа зорилт бол мэдээж Улаанбаатар хот дэг журамтай байгаасай. Хууль журам шахдаг байгаасай. Тэрний дагуу бүх ажил бол дүрм журмын дагуу явдаг байгаасай. Энэ бол миний одоо юу гэдэг амьдралынхаа 30 жилийг төрийн захиргааны байгуулалт ажил ерөөсөө хуулийг хэрэгжилтийг хангах ажил зохион байгуулсан үнэ бол хамгийн том мөрөөдж байгаа. Гэхдээ энэ мөрөөдөл энэ ажил маань бол хүмүүст за тэр үед хууль зөрчсөн альва тийм үйлдэл гараагүй, эдсэн уусан, хууль зөрчсөн ч юм уу ийм үйлдэл гараагүй. Зөрчсөн залруулсан. Тэр утгаараа хүмүүс төрөх байх гэж байна. Гэхдээ энэ үнэлэхэд бас төвөгтэй асуудал. За хоёр дахь гол юм бол юм үлдээх хэрэгтэй. Бүтээж байгуулсан үлдээх хэрэгтэй. 4 жил гэдэг бол тийм тун хэцүү хугацаа. Гэхдээ би нэг 3 зүйлийг танд хэлье гэж бодож байна. Нэгдүгээр тийм Улаанбаатар хотын төвлөлийг сааруулах чиглэсэн алхам хийе гэж бодож байна. Ер нь бол манай Улаанбаатар хот ерөөсө баг тойрогоо тойрсон хэмэл хот. Тэгэл бүх төрийн байгууллага, бүх их дээд сургууль, яам тамга бүгдээрээ энэ баг тойрог тойрол. Энийг тойроод та хэдэн зуун машин явуулдаг гэж бодож байна. 200 мянган машин. Тужил тойроод авах өглөө болго. Тэгэхээр энэ төвлөлийг сааруулах ажиллах хэрэгтэй. Төвлөлийг сааруулах зүгээр нэг хотоос нүүх гэдэг юм биш. Энэ өөрөө үндэсний аюулгүй байдалтай холбоотой, гамшигтай холбоотой асуудал. За бол освол олон асуудлын үүднээсээ бол би олон улсын жишээд дагаад хотын захиргааны хотын төвөөсөө нүүгээд шинэ газар төвлөрсөн байх хэрэгтэй. Энэний дараа бол хотын төвөөсөө шинэ төвүүдийг бий болгосон байх хэрэгтэй. Би Яарамгийг Монгол улсын нийслэлийн бизнес санхүүгийн том төв болсон байх хэрэгтэй. Тэрийн захиргааны байгууллагын төвлөрсөн төв болох хэрэгтэй гэж үзэж байна. Угаасаа ерөнхийдөө л өөр тийм байж. Энэ ажлыг бол хийнэ гэж үзэж байна. Хоёрдугаар би манай Улаанбаатар хотын одоо 60 жил шинжлэхдэггүй гүүрүүдийг бүгдийн шинжилт дуусна гэж бодож байна. Сонсголон, Баянзүрх, Яармаг. За Зайсангийн гүүрийг бол би шинжилнэ. Ер нь энийг бол би дотоодын компаниудын хүчээр шинжилгээ гэж байна. Зайсангийн гүүр бас хотын төвд байдаг гүүрээс илүү тийм гоёмсог гүүр байгаасаа гэж бодож байна. За тэгээд Улаанбаатар хот хамгийн анхны гүүрэн гарцыг хийн энэ зүүн дөрвөн замын гүүрэн гарц цалан замын цагдаагийн газрын гүүрэн гарц. Улаанбаатар хот давхар зам дэлхийн өгцөн хотуудын гүүрэн зам ямар байх ёстой байдаг гэдэг хамгийн анхныхыг хийх гэж байгаа. Харамсалтай нь хүмүүс анхныхыг хийх гэхээр шөөмжлээд энэ нөгөө нэг бараг л одоо энэ чинь хоцрогдсон гэдэг хэдэн зуун мянган гүүрэн замтай хотоо байхгүй. Манай анхныхыг хийж үзчих. Ерөөсөө одоо тогтолж одоо юу гэдэг ингээд дөрвөн замын огтлцлыг жоох өргөтгөөд ингээд уулзар шинчлээ тийм. Энэ сайн алхам. Одоо эн чинь болохгүй болцсон. Одоо бол ерөөсөө дандаа зөрсөн нэгэн дээгүүр нэг ногрол явж иж асуудал шийдэж асуудал ажил. Гуравдугаарт энэ хүн амынхаа энэ хотоо эко болох үүднээс хүн амынхаа очиж зугаалдаг тэр амар тайван байх эко орчин бүрдүүлэх гэдгээс сэлб голын тогтчлтыг эхлүүлээ гэж бодож. Тэг яг жоохон хугацаа алдчихлаа. Гэхдээ энэ зураас бид эхлүүлэх юм бол сэлб голоо гой тогтчуулаад тэнд хүмүүсээр иргэд дээр нь очиж амардаг хүүхдүүд очиод амарчдаг ийм орчинтай болгоё гэсэн ийм гурван ажлыг барья. За мэдээж эрүүл мэнд боловсролын гэдэг юм бол тавьсан зорилтоо хэрэгжүүлэх бүрэн бололцоотой болно гэж үзэж байна.
хамгийн одоо нэг олонний хүч олонгүй талаа гэдэг. Тэгээд энэ нийслэлийн иргэдэд бас нэг өөрийн гэсэн бахархал тийм ээ. Өөрийн гэсэн одоо сэтгэлээ хүчтэй илэрхийлэх, нийгэм нөлөөлөх юм хандлагууд их дэмжмээр юм санагдсан юм л та. Энэ одоо барууны хоточ одоо барууны жоохон өндөрчлөөр орж хотоорыг бахархах юм тий. Гоё зураглал хийгээл, миний хот гээл. Энэ бас тийм хандлага сүүлийн үед бас жоохон мэдэгдээд байгаа. Ялангуяа одоо хотын төвлөг гоё болж шít. Дэлхийн айлч хотоор судахааргүй. Тийм бид нар энэ хотод Улаанбаатар хотод хүн ирээд үзэх юмтай байгаасаа гэж. Саатах газартай байгаасаа гэж. Зөвхөн одоо буян тухайдаар буучаал өмнө говруу нисчдэг, хөсгөл рүү нисчдэг байж болохгүй. Улаанбаатарт хотод байж бид нар тэнцээ мөнгө үлдээж явах хэрэгтэй. Тэр утгаараа нэг талаас гадных нэг бол дотныхондоо гэх юм бол миний хот миний өстөрсөн орчин гэд дурсагдахаар одоо яг дандаа ингээ бухимдаад явуулгүй бидний аз жаргалтай хот гэж яг янз бүрээр ярьж байгаа. Гэхдээ хүн аз жаргалаа илэрхийлдэг, олдог, өөрийн хэмжээнд аз жаргалтай байх. Тэр болцоог нь бүрдүүлэх юмсан гэж бодож байгаа. Тэгээд хэдийгээр бидэрт хүндрэл бэрхшээл, санхүүгийн бэрхшээл олон юм байгаа чсэн бүгдийг хүний төлөө хийх юмсан. Хүмүүс аз жаргалтай байх тэр болцоог нь бүрдүүлэх юмсан гэж бодож байгаа. Тэгээд хотод ядчил нэг Улаанбаатарсан бичигдэл байж байгаа хэвээр. Шүн хүмүүс залуус очоод нэг сайхан найз нөхдөд уулзчих гудамж байж явах хэрэгтэй. Залуус болцчдаг газар байж явах хэрэгтэй. Гой хөсөө дурсгал байж явах хэрэгтэй. Усан оргилуур байж явах хэрэгтэй. Энэ бүгдийг бий болгохын төлөө ажиллаж байна. Улаанбаатар хот маш том одоо асуудлууд байгаа. Тэгээд та бол том мундаг төлөвлөгөөрөд ярьж байна. Энэ бүхнийхээ мөнгө санхүүжилтэр ямар байвал? Ер нь яг хэцүү Улаанбаатар хотын маань дотрын орлогын ихэнх нь бол хүн амын орлого албанд бүрдүүлдэг. Тэгээ бид нар маш олон зүйлийг хэрэглэлтэнд оруулах хэрэгтэй. Улаанбаатар хотод амьдрахын тулд сайхан амьдралыг хүсэж байгаа бол илүү төлдөг байх хэрэгтэй. Тэгэхгүй Улаанбаатар хотод амьдарч байгаа хүн сумын төв дээр амьдарч байгаа хүнтэй адилхан байж болохгүй. Илүү төлжөөж илүү сайхан нөхцөл амьдрах. Тэгэхээр Улаанбаатар өөдөн татвартай байх хэрэгтэй. Тэрүүгээр мөнгөө бүрдүүлдэг хэрэгтэй. Жишээлбэл манай хотод ирсэн одоо машины зогсоолоор дагнан ажилладаг Канадын нэг том компани ирчээд ярьжсэн байхгүй. Та бол ерөөсөө машины зогсоолынхаа мөнгөөр хотоо санхүүж очих боломж өрн байна да. Та нар энийг олж харахгүй байна гэж хэлж байгаа шүү дээ. Тийм болмоор байна. Үйл хөдлөх хөрөнгөний татвартай болмоор. Ерөөсөө хотод яагаад баян байдаг юм бэ гэхлээр энэ бүх татваруудыг хот өөрөө мэдж авдаг байхгүй. Хүн хотод төрснийхөө амьдарч байгаа төлөө төлдөг систем бий болгох. Тэгвэл ингээд сумын төвд амьдарч байгаач адилхан, хотод амьдарч адилхан ингээд байгаад байгаа бүгд л хотод амьдрахыг хүсэн шүү дээ. Харин хотод чи илүү сайн хөдөлмөрлөх хэрэгтэй. Илүү орлого бол тэгээ илүү төл, тэгээ илүү үйлчлэгээ авах гэсэн. Энэ зарчмыг хэрэгжүүлдэг хот болох юм бол гэж боддог. Энийг хэрэгжүүлэх үүднээсээ бидний үгүй зөвхөн татварын асуудал биш л дээ. Эрх зүйн байдлын хууль гэдэг хот өөрөө эрхтэй байх. Хот өөрөө асуудлаа шийддэг байхын тулд тэр хуулийг би бас татвар хэлээ парламент олон жил суусан үнэ гэж засгийн газартай ярьж засгийн газраас парламент өргөн барьсан байгаа. Энэ зэн батлна гэдэг итгэлтэй. Энэ хууль батлагтай гарах юм бол хотын асуудлыг өөрсдөө нь шийдэх санхүүгийн чадвартай хот болох хэрэгтэй. Өмнө одоо энэ чинь 10-аад оны үед 2010 он шүү дээ. 7-8 оны үед хотын дарга нартай ярихаар ер нь зарим хотын одоо том хотын дарга нийслэлийн дарга нар бол засгийн газрын гишүүн байд юм байна. Энэ жишгээр явбал манай улсын одоо том асуудлууд ойлгомжтой нэг чигт ханднаа. Тэгээд энэ талаар хууль өргөн барих, батлуулах гэж ярьдаг байсан. Энэ асуудал ер нь яригддаг, яригдах шаардлагатай юм. Одоо энэ асуудал парламент дээр яригдж байгаа. Гэхдээ энэ одоо юу гэдэг батлуул гэдэг хүн сайд дарга болох гэдэг биш юм аа. Ерөөсөө та мэдж байгаа хуучин тогтолцооны үед бол хотын захиргааны дарга нь бол сайдны зөвлөл эрэхтэй, сайдны зөвлөлд ордог. Хотын намын хооронд улс төрийн төвчний гишүүний эрэхтэй байж хотын асуудлыг шийдсэн. Тэр үед бол 200 мянган хүнтэй хот байсан. Тэгэхэд тийм эрх мэдэлтэй байж шийдсэн. Энэ бол нэг хүний эрх мэдлийн асуудал шүү дээ. Энэ хотод амьдарч байгаа хот ч өөрөө бүх салбар байхгүй. Нэг салбарын сайд бол салбарын асуудлаа л ярьдаг. Гэтэл хотын дарга бол бүгдийг ярьдаг. Бүгдийг хариуцдаг. Гэтэл энд бол нөгөө хүн амын 50% одоо дотоодын нөхцөлөний 65.8% үйлдвэрлэж байгаа. Ерөөсөө л жижиг Монгол улс болцсон байгаа учраас энэ өөрөө засгийн газар дээр өөрөө асуудлаа оруулдаг, өөрөө тэрийг хамгаалдаг, ойлгуулдаг явдал маш чухал. Тэгэхгүй би хотын нэг юм асуудал байна гэдэг сайд нарыг гуйгаад засгийн газар асуудлаа оруулж байна гэдэг бол энэ өөрөө асуудлыг ямар хөндрүүлэх үг нь ойлгомжтой. Тийм байна. Тэгэхээр энэ хизээ болох гэдэг бол ер нь би энэ одоо манай хот чинь 28 гишүүнтэй бүгдийг хэлсэн байгаа. Жижиг сайжиг одоо юмн дээр маргаадаа илүүгээр энийг ерөнхийдний батлаад өгөөч. Энэ маш чухал юм аа гэдгийг хэлж байгаа. Би энэ хаврын чуулганаар наадмын батлагч байх мөнгө найдлага тавьж байгаа. Маш том үлээлт байна тий. Тийм байна. За баярлалаа тань. Тэгээд одоо бид нар бол ингээд муу мухайг бол ярьж хангалттай харна. Одоо сурталчилж тийм ээ. Тэрэндээ бухимдж, стрессж амьдарч байна.
та өөдөр зүйл хэлээч. Нийслэл Улаанбаатарт одоо яг өөдөр зүйл ойр үед ийм болно. Одоо ийм болчоод байна. Цаашдаа ингэнэ гэдэг. Ер нь бол бид нар хотоо өөрсдөө хөгжүүлэх хэрэгтэй. Тэрнээс муу мухай байна гэд хаяад явуулах. Би нэг үг хэлдэг. Симхич гэсэн гэр минь сэгсгэрч гэсэн ээж минь гэдэгтэй адилхан бид нар хотоо өөрсдөө сайхан болгох хэрэгтэй. Тэгээ хин нэг мундаг дарга ирээд хотыг гоё болгох чинь гэж байхгүй. Энэ бүх хүмүүс хотоо гоё байлгахын тулд хөдөлмөрлөх хэрэгтэй. Хогоо хаядгүй байх хэрэгтэй. Хотын соёлд суралцах хэрэгтэй. Замын хөдөлгөөний дөрвөө баримталдаг байх хэрэгтэй. Бүгдээрээ ингэж хичээх юм бол бид нар хотоо гоё байлгаж болно. Тийм учраас би иргэдээсээ бол бүгдээрээ хамтдаа энэний хөгжийн төлөө явъя гэж бодож. Хот маань улам гоё болно. Метрүүч хийсэн дэд үтсэн байгууламж бусад олон асуудлыг шийдээ явуучих нь хот маань гоё. Бид нар гоё байлгахын төлөө байгаа жоохон мөнгө ар урдаа барайл бүгд нэг шийдэж байгаа. Тэгэхээр хотынхаа ирээдүйн төлөө хамтдаа байх ёстой. Хамтдаа байх ёстой. Бид нар Улаанбаатар хотыг бол энэ зүүн хойд Азийн бизнес аялал жуулчлалын төв болгохын тулд гадны зочдыг татъя, хүмүүст үзүүлэх юмтай бай гэж бодож байгаа. Тэгээ энэ бүгдийг шийдэхэд бол мэдээж энэ ядуурлаас хойш хурдан гарах асуудал юм байна. Ер нь яг бидний энэ зовлонгийн их үүсвэр гэх юм уу да асуудлын их үүсвэр юунд байна вэ гэхээр орлогогүй байдал, ядуурлалтай байгаа байдал юм байна. Тэгэхээр энэ ядуурлыг байлгахын тулд ажилтай, орлоготой байх хэрэгтэй. Тэгээ засгийн газар хот хамтарч энэ хүмүүстээ орлоготой болгох. Орлоготой болгоод боловсролын түвшинд дэвшлүүлэх байх юм бол энэ бий болцсон асуудлыг бүгдээр ингэ шийдэх бололцоот. Тийм учраас орлоготой байхын тулд хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэгэхээр энэ бүгдийг шийдэхин төлөө бол бид нар ажиллана. Тэгээ манай хотын маань ирээдүй бол сайхан өөдрөг гэж үздэг. Улаанбаатар хот бол бас Монгол улсын байгаль цагуурын маш сайхан бүсэд. Бид нар энэ хинтийн нурууны төгсгөл богдхан уулынхаа хатан тулынхаа өвөн дээр амьдрна гэдэг бол маш сайхан зүйл. Ийм сайхан байгальтай ийм газар байгаа хотоо бол улам хөгжүүлээ явуучих хүрэн болцоо. Таны бол бид ирээдүйд ихтэй байх хэрэгтэй гэж. Олон улсын сонгосны буудал ашиглалтанд орно энэ онд. Оны сүүлээр баг тийм. Тэгээд ярамгийн гүүр, давхар гүүр ашиглалтанд орно. Тэгээд нийслэлийн одоо захиргаа ярамг руу нүүр гэж та хэллээ. Энэ зүүн нүүж эхлэх үү? Энэ зүүн барилгын ажлаа дуусгаад эх 12 сар гэхэд би баг нүгэд эхний ээлжийнхэн чинь нэлээд том комплекс байлаа бол эхний жин орж байгаа гэж бодсон. Тэгээд наадмын өмнө ярамгийн гүүр маань ашиглалтанд орчин, давхар зам маань 11 сар гэхэд ашиглалтанд орчин. 10 сард шинэ эсэх буудал ашиглалтанд орно. Тэгээ манай Улаанбаатар хот маань ингээд нэг урсгал нь шүү дээ. Тийш ерөөсөө ингээд тийшээ тэлээ явчих. Энийгээ дагаад ер нь тэгээд налахын зам ашиглалтанд налахын зам бас чинь 4-ыг нэгтэй том хурдны зам байгаа. Ингээд Улаанбаатараас гарах бүх замууд нээлттэй очно. Энэ хурдны замуудыг энэ замыг дагаж хөгжил явах гэж. Тэгэхээр манай Улаанбаатарт хөгжлийн ирээдүй бол ингээд богдуулаад тойроод арай сити 100 мянган хамтай 100 мод маань бас 100 орчим мянган хамтай. Тэгээд Майдер сити бас 100 мянган орчим. Ингээд тэр хотууд өөрийн гэсэн бие даасан цэцэрлэг нэгж болоод ингээд хөгжиж явчих юм бол маш ойрын ирээдүйд бол хөгжих болцоотой. Энэний ирээдүй маш ойрхон байгаа гэдэг би хэлмээр. За одоо энэ дөрөв уулын дундаас гарах нь дэшгүй тий. Улаанбаатарч. Юу та бол одоо бас засаг даргаар ажиллаад олон хотууд зочлсон байх. Ер нь ингээд хотуудын бас жишг байдаг юм шиг байна тий. Хот юм байх хэвээр хөгжлийн юм байдаг. Бусдаа харьцуулдаг. Тэгээ бас нэг эгчдүү ах トゥ хот гэдэг ингээд явдаг. Зүгээр ингээд та хараад байхад энэ дэлхийн хотуудыг хараад байхад Улаанбаатартай жишгээр одоо тийм хот ер нь байх уу? Манай Улаанбаатар хоттой хүн амын хувьд ойролцоо хотууд 1500 орчим хот байгаа. Нэг сая 500-аас дээш хүн амтай гэх юм уу да. Тиймээ том хотууд зөндөө байдаг. Нүсэр хотууд байна. Тий. Зүгээр бид нар бол ингээ хараад байхад бол байгаль цагуурын янз бүрийн нөхцөлд оршдог хотууд. Тэгээ хотуудын ерөнхий чиг хандлага нь юу юм бэ гэхээр ерөөсөө хотуудаас үйлдвэрүүдээ гаргаж байна. Хотуудад бол тийм том үйлдвэрийн юм ерөөсөө хаалга. Бүх үйлдвэрүүдээ хотоос гаргаад дандаа дахин төлөвлөөд шинэ дүүрэг, шинэ хот байгуулах маягаар хуучин хотоо шинжилгээ явьж байгаа. Тэр энэ хөгжлийн загвараар манай Улаанбаатараас ялгаа байхгүй. Тийм ба. Манай Улаанбаатар хот хуучин бол үйлдвэрлэлийн хот байсан, боловсруулах үйлдвэрлэлийн хот байсан. Үйлдвэр арай байлаа шүү дээ. Одоо бол манайд бол тийм үйлдвэрлэлийн юм байхгүй. Бид нар үйлдвэрийнхаа бүсийг бол имэйлт рүү, налах руу, багнуур руу гаргачих жааш тий. Тэгэд ерөөсөө дэлхийн бүх хотууд үйлчлэгээний чиглэлтэй хот болоо явчихж байгаа. Тэг яг хотуудад бол ингээд очиод харахад атгархмаар зүйл нь бол мэдээж мөнгөтэй байгаа явдал. Асуудлаа шийдэх мөнгөтэй байгаа явдал. Тэд дотроо хийгээд зохицуулсан байна. Их зүүн маш тааламжтай нөхцөл байгаа хотууд бол атгархмаар байдаг. Тэрнээс бусдаар бол манай хот бол хөдөлмөрч хүн аманд байж гэн, байгаль цагуурын нөхцөл нь байж гэн. Бид тэрнээс тутахгүй одоо хөгжих бололцоо нөхцөл байж байгаа. Тэгэхээр бид нар их зүүн орчноо боловсронгуй болгох хэрэгтэй. Хүмүүсийн амжиргааны төвшинг дээшлүүлэх хэрэгтэй. Тэгэх юм бол дэлхийн хотуудын жишээд одоо хүрэх бололцоотой гэж үзэж байгаа. Манай Улаанбаатар хот дэлхийн 16 хоттой ах トゥ буюу эгчдүү хот, 40 гаруй хоттой найрамдал харилцаатай хот байгаа. Тэндийн бүх удирдлагууд хотод манайж. Одоо бид нар энэ сарын 6 сарын 17 18 гэхэд
Улаанбаатар хотод зүүн хойд Азийн 40 гаруй хотны дарга нар ирээд хотын агаарын бохирдлын асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Ялангуяа Улаанбаатар хотын агаарын бохирдлын шийдвэрлэлд ямар дуршлаг байна уу гэдгийг ярилцахаар шийдэж байгаа. Энэ бол Улаанбаатар хот дэлхийн бусад хотуудтай ингээл мөр зэрэгцэн алхаж яваа гэж хэлж байгаа. Хоёрдугаарт нь бас дэлхийн хотуудаар бид нар айлчлаар ингээ явж хаад хэлж байгаа зүйл бол Улаанбаатар их гоё хотоо сайхан хот шүү гэж хэлж байгаа. Яг нь мэдээж хотын даргад нь хэлж байгаа учраас тэгж хэлж байгаа. Гэхдээ жирийн иргэд нь уулзаад би Улаанбаатараа ээлж ясыг сайхан хот. Улаанбаатарт манай хотыг бодох юм бол хоггүй юм байлээ. Хотын төвөр айгүй цэвэрхэн юм байлээ гэж хэлж ясаа яваад л бай. Тэгээ танайхаа ингээд өглөө босоод 6 цаг танаа ажилчаад ингээд хогоо шүдэ загсаж айгүй таалагдсан шүү. Тэгээд их гоё юу тундаа болохгүй цэнгэг агаартай өвл ирж үзээгүй юм байна. Тэгэхээр бид нар энэ нөхцлөө бид давуу тал болгоод бас ярих хэрэгтэй. Тэгэхээр энэ хүмүүс ирээд бидний хотыг үнэлж байгаа бол бид нар тэрэнд нь хүрэхийн төлөө хотоо тийм байхын төлөө бас тэмцэх хэрэгтэй гэж. За баярлалаа. Та бүхэн яриа бол ингээ нийтийн тээвэр агаар юм хөрдөл одоо төвч хөрөл байгууламж гэж яриул маш их одоо үргэлжлэн л дээ. Тэгэхээр энэ бүхнийг бол товчлие гэж бодож ирээс товчхон асуулт та товчхон харуулж болох уу? Эхлээд агаар юм хөрдлөө 19 оны 5 сараас л үү энэгнээс дүүгнээр сурвалжахгүй гэсэн бэлтгэл ажил ямар байна? Одоо энэ засгийн газраас маш их анхаарч байгаа. Ер нь бид нар энэ намар 10 сарын 1 гэхэд бол 200 мянган тонны юу шахмал түлшний нөөцөө бий болгоч. Ер нь бол тэгээд 19 оны өвөл 19 оны 5 сарын 1 гэхэд Улаанбаатар 600 мянган тонн сайжруулсан төлсний нөөц бий болохоор ажиллаж байгаа 200 мянган тонны одоо ажиллаж байгаа үйлдвэрүүдийн консорциум байгуулагдсан. Шинээр улсын үйлдвэрийн газар бол 200 мянган тонн сайжруулсан төлс хийх. За 200 мянган тонн орчмыг нь бол тендер зарлал гадны хөрөнгө оруулалт хийж. Энэ дээр гол асуудал бол үнийн асуудлыг шийдвэрч байна. Үнэн нь түүхийн нөөцний үнээс ойролцоо байх хэрэгтэй. Тэгээд шийдэх юм бол иргэд маань энэ агаарын бохирдол салах болцоод агаарын бохирдол 50% буурна гэсэн төгөлд гарсан байна. Хоёрт нь бол биднээс цааш нь инновацлог бүтээгдэхүүн болгох янданд шүүлтэр суйрлуулад ямар төсөлсөн тэр гарч байгаа PM 10 PM 2.5 шүүх чадвартай юм. Тэгээд тэр шүүрээ золиод байдаг. Тэр шүүр нь бол баталгаат хугацаа баг 10 жилтэй байх цамдаг юм байна. За та нэг ингэ 19 оноос ер нь бол 50% буурна гэж бол одоо сайхан сонсогдчих. Би яагаад итгэлтэй байгаалаар засгийн газар ерөнхий сайдын зүгээс маш их анхаарал тавьж байгаа. Хуучин бол ингээд хотын асуудлыг орхичдаг байсан бол одоо бүхэлд нь ерөнхий сайд улсын асуудал болгоод ингээд тавьж байгаа учраас би энийг шийдэх бас над бол маш сайн итгэл төрж байгаа. Итгэл төрж байгаа. Та хамгийн сайн мэдээлэлтэй байгаа. Төв зөвхөн байгууламжийн үнэр одоо энэ станцаарх асуудал ер нь яг хугацааны үед яаж байгаа юм бэ? Тэгээ энэ дээр төв зөвлөх байгууламж барих асуудлыг сая ерөнхий сайд бүгд хаттаалсаад айлчлалтай бол шийдэж санамж гаргаж сурцсан. Одоо хилцээрээ баталгаажуулах шатанда явж байгаа. Энэ намар гэхэд бид нар эхэлчихье гэсэн бодолтой байж байгаа. Гэхдээ би нэг барилга хот байгуулалттай юм ярьж гарч байгаа. Хот дээр бол хуучин цэвэрлэх байгууламжаа шинжлэх одоо байгаа лагийн цэвэрлэх асуудал байж байгаа. Тэгээд сүүлийн үед ингээд лагийн үнэр үнэрч чинь гэж манай иргэлээ. Энэ жил 10 тэрбум төгрөгийн төсөв тавьсан. Тэгээд нөгөө лагаа боловсруулахын тулд нөгөө лагаа сөхдөг байхгүй. Тийм байна. Заавал сэлгээ хийх. Заавал ингэж хэлгэж сөхөд тавихаар нөгөө үнэр нь илүү үнэтэй. Энэ одоо юу гэдэг нэг 20 хоног 21 хоногийн хугацаанд бол иймэрхүү үнэр хийхээс арга байхгүй. Хийхээс арга байхгүй шүү гэдэг бас иргэдээ хэлмээр байгаа. Тэгээд энэ 10 тэрбум төгрөгийн нөгөө нэг манай химийн хүрээлэнгийнхэн бусад аж ахуйн ингээд юугаа лагаа юу яаж байгаа. Ер нь цаашдаа бол бидний одоо баг 70 жилийн турш хуримтлагдсан байгаа энэ лагийг бид нэр тусгай одоо боловсруулаа зарим нь түлш болгох, бордоо болгох ийм их хийж талбайгаа цэвэрлж авах ажлыг дэжбүрнээр нь бол хийхээр бас гадны хөрөнгө оруулах чинь талаар ярилцсан явж байгаа. За баярлалаа. Та түрүүн дэлхийн хотууд, томхон хотууд бол үйлдвэрээ гаргадаг гэлээ. Манай харьцагчийн үйлдвэрүүдийг одоо бүрэн гаргаж амжих цаг хугацаа хийж байна. Энэ эмэлтийн парк гэдээ яриад байгаа. Тэрлээ ер нь бол нүүлэхэд төлөвлөсөн байж байгаа. Улаанбаатар хот энэ цаашдаа бол нэгч арширны үйлдвэрлэнгийн үйлдвэр байхгүй. Одоо энэ бас нэг манай бохирын үнэрийг маш их болгож байгаа нэг хүчин зүйл бол өлөн боловсруулах үйлдвэр байхгүй. Өлөнгөөс маш их үнэр гардаг. Хоёрдугаар сая бидний гарын үс зурсан дээр санамж чиг нөгөө хүчлийн гурвалжингийн үеэр бол Тархан хотын бол Улаанбаатар хотоос боловсруулах үйлдвэрүүдийг авах бүрэн бололцоотой байна. Бид нар цэвэрлэх байгууламжаа шинжилж байна. Эрчим хүчний болон дулааны их өсөв байна гэж. Тийм учраас Тархан руу шилжүүлэх арга хэмжээ явна. Улаанбаатар хот бол арьсшир боловсруулах. Ер нь энэ сая 300 мянган хүн суурьшсан газар түүхий арьсшир, түүхий мах ч юм уу ийм оруулах нь тун эрсдэлтэй. Яг сүүлийн үед энэ мал амтнаас хүн талдуулдаг өвчний хэмжээ их байгаа учраас энэ бол сойрын усан шийдвэрч хамгийн гол нь нөгөө хөрөнгө санхүүгийн хэсвэрийг шийдэх асуудал байна. За баярлалаа. Улаанбаатар хот бол одоо Монголын одоо үндэсний баяр наадмын төв. Тэгээд дүүзэнгэлтэд хийсэн талбай маань багасж байна. Хөдөл аваад өгч барин нэгэд ингээ ярьжсэн. Одоо улсын баяр наадамч бас хоног хугацаагаар ойртож чинь энэ дээр нь ойрын хитийн төлөв юу гавл. Шин цэнгэлэгтэй болно.
Би бол газрын одоо дотроо ер нь нөөцлөд байгаад байгаа. Хэрвээ Улаанбаатар хотын дараад концессийн гэрээний ирэх юм бол бидний концессийн гэрээгээр 45,000 орчим хүнд судалтай стадионыг бол хотын төвдөө байна. Хотын төвд барих шаардлагатай. Хүйдлээ удагдаж ер нь стадион хэрэгтэй. Гэхдээ хотын төвдгөө стадионгууд дэлхийн хот нэгч байхгүй. Тэр бид хотынхон төвд маш сайхан стадион барина гэсэн бодол хүсэлтэй байна. Хэрвээ тийм стадион ганцхан наадам биш үү? Том спортын үйл явдлууд бол үйл бөмбөг. Тэр хагас одоо дээвэртэй барихаар төлөвлөж байгаа. Бүл концертууд байна. Энэ бол том хотын өөрийнх нь нэг тийм жилиг тэмдэг имиж байхгүй. Тийм ээ. За баярлалаа. Ингээд та манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. Бас нийт нийслэлчүүдийн хандаж ийлэх бол төгсгөлд нь. Тийм. 100 дэлгэр цаг ирж байна. Бүтээн байгуулалтын ажил ирж байна. Тэгээд мэдээж улс орны хувьд нийслэлийн хувьд ч гэсэн бол бүтээн байгуулалтанд идэвхтэй оролцох хэрэгтэй. Өрөнд дулаан цаг ирж байна. Наадамд өгч байна. Үдээр нь бол удахгүй болох энэ хүүхдийн баяр тэргүй сайхан байлгах хэрэгтэй. Бас үндснийхээ баяр наадмын сайхан тэмдэглэлтэй дэлгэр сайхан 100 болно хаа гэдэг хэлтэй байна. За баярлалаа танд амжилт хүсье. За. За ингээд хэвлэн дэглээ баярлалаа.